Хятадтай ашиглалтын шаардлага хангахаа болсон хэвтэй тэглэхийн авто замын сүлжээний гол хэсгийн нэг дарахны замыг шинжлэх тухай шийдвэр 2019 онд гарсан. Улмаараа ажил эхэлж 2020 оны 6 дугаар сард хүлээлгэж өгнө гэсэн боловч 200 гаруй км замыг хуулж хаяад өнөөдрийг хүртэл бэлэн болгож чадсангүй. 4 сараас ажил жигтэрч эхэлнэ гэсэн мэдээлэлтэй байгаач шахаж шаардах асуудал цөөнгүй байна. Тиймээс Дархуул аймгаас сонгогдсон их хурлын гишүүн Дандин юм замын салбарынхантай уулзаж ажлаа төрөвчлөх шаардлагыг тавьсан байна. Улаанбаатар дархан чиглэлээ 200 гаруй км автосамаар өдөртөмчээр 5-6 мөн тээр эрсэл зорчиж эдийн засгийн хөдөлгөөнд хувь нэмэр оруулдаг байсан. Харин өргөтгөн шинжилнэ гэж хуучин замыг нь хуулж хайснаас хойш там болж хувиран улмаар хамгийн наазахын жишээг дурдаад үзэхэд өдөр бүр шам автосамын ослыг хэрэг гарч улмаар жолоо тээвэрчид иргэд эд өрнгөөр хорч байгаа жишээ байгаа нь энэ замын ажлыг төрөвсөх шаардлагатай хамгийн ихэнд харуулж байгааг Дархуул аймгийн иргэдийн төлөөлөлж их хурлын гишүүн болсон Дамдын юм дамжууллаа. Тухайн замыг бариаг уучаас эвдрэлтэй холбоотой 400 гаруй өргөдөл гомдол холбогдох алхмынд хаягдлагдаж байна. Замын эзэн нь татвар төлөгч нар тул нөхөн төлбөр олох асуудал хөндөгдөж эхэллээ. Гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлэхгүй бол болиулдаг байх хэрэгтэй. Нэг. За хоёрдугаарт гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлэхгүй бол торгуул одоо юмаа төлдөг байх хэрэгтэй. За мөн энэ дээр одоо би түрүү хэллээ шүү дээ. 500 орчим хүн хохирцсан байна. Зөвхөн даатгал бүртгэлтэй байсан хүмүүс нь шүү дээ. Даатгалгүй одоо хичнээн ч хүн хохирцсан байгаа. Одоо ямар ч одоо эдийн засаг, эрүүл мэнд, амь насны хохирол гарсан байгаа. Бид нар бас бүтэн тоо авч чатаагүй шүү дээ. Тэгэхээр энэний нөхөн төлбөртэй холбоотой асуудлуудыг энэ хүмүүст санхүүгийнх нь хувь тавиараа гэдэг чиглэлийг бол бид нэр өгч байгаа. 2020 оны 6 сард ашиглалтанд орно гэсэн боловч урдаа бэрдэг мод болчиход байгаа цар тахал хийгээд 32 өдөр борооны улмаас ажил удаашсан гэж шин замын ажлыг тойрсон бие хамгаалах асуудал мондохгүй их байна. Тиймээс ажлыг энэ оны 4 сараас жигдрүүлж 2023 оны 7 сард бэлэн болгож өгөхөөр төлөвлөгөө гаргажээ. Одоогийн байдлаар дараах хувийн гүйцэтгэлтэй ажил явагдаж байна. 1-р вакц 85.43%, 3-р вакц 69.76% гүйцэтгэлтэй, 5-р вакц 70.46% гүйцэтгэлтэй. За энэ дотроос 1-р вакцины хувьчилт үндсэндээ бүрэн дууссан. Одоо төвчлтийн ажлууд байна. Энэ жилдээ багтаагаа төвчлтийнхаа ажлуудыг бүрэн хий дуусна. За ингээд энэний зэрэгцээгээр одоо дараагийн 4 урсгал болох хоёр талаар нь явах Европын сэргийн босголтын банкны санхүүжилтийн ажил давхар хийгдээд явна. Таван багц ажил дээр дөрвөн компани ажил гүйцэтгэхээр оролцож байгаас 3 бүгд найрамдах хятад ард улсын хөрөнгө оруулалтын тус улсаас ажиллах хүчээ голчлон татдаг газруудаа бол нэг Монгол компани оролцож байна. Үүнээс Шанхай Construction компани удаа дараа гэрээг зурчиж төлөвлөгөөт ажиллаа эхлүүлэхгүй байгаа тул гэрээг цуслах тухай асуудал хүртэл яригдаж эхэллээ. Гэтэл зам дээр ажиллаж байгаа тоног төхөөрөмжийг бүрэн ажилуулах мэржлийн ажилтан Монголд байхгүй тул царай харахаас өөр аргагүй байдал хүрч байна. Тиймээс энэ замын ажлын сургамжин дээр өмцлөн орчин үеийн техник төхөөрөмжийг ашиглах мэргэжилтэн бэлтгэх шаардлага үүсэж байгаа нь харагдаж байна. Мэргэжлийн хэлтийн ерхий газрын байцаагчдад халдвар өвчин